та бүхэн барин амар амгалан айлтгая. Чухлыг шударгаар шуурхай өргөн нураатай Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүлээн авч үзнэ. Улсын хэмжээнд хэдхэн хоногийн наан цаана бяцхан үрс хорвоогийн мөнх бусыг зуурдаар үзүүлж сэтгэл эмзэглүүлэх болсон. Үүний шалтгаан нь иргэн хүний ухамсар сэтгэлгээ мөн ажлын хариуцлагагүй байдал байгаа юм а. Тиймээс бид нийгмийн хариуцлагын хүрээнд олон эцэг их хүүхдүүдэд хохирол учруулж болох эрсдлээс урьдчилан сэргийлж дараах мэдээ сурвалжлагыг бэлтгэн өргөж байна. 4/20/18 дугаар байрны голд байрлах энэхүү тоглоомын талбайд бид ирээд байна. За энэхүү яг та бүхний харж байгаа энэ тоглоомын талбайд бол энэ хавийн орчин суугчдын үр хүүхдүүд бол ирж өргөнөөр тоглодог байгаа. За өнгө загвар хийц, за арай тухтай орчинтой. За харамсалтай нь яг энэхүү гулсуур дээр бол шатаар гүйж явсан хүүхэд 2-3 хоногийн өмнө одоо яг дунд дамжлаган дээр явж байгаа халтарж унаад за толгоогоо хагалсан байгаа юм. За эцэг эхчүүдийн хувьд бол азар одоо тархиныхаа ясыг гэмтээгээгүй за бид толгойг нь бариулаад за ойдол тавиулаад ингээ явж байна гэсэн мэдээллийг өгч байгаа юм. За гисэн ч бэрцэн гол шалтгаан нь бол яг энэхүү гулсуур хоорондын дамжлагын төмөр за маш их гулгаа ихтэй халтраа гулгаанаас хамгаалсан эрзэн зөөлөвч хамгаалалт байхгүй болмаас энэхүү хүүхдүүд бэртэж гэмтсэн байгаамаа. За орчин суугчдын хэлж байгаагаар өмнө хэд хэдэн ийм тохиолдол гарч байсан гэдгийг бас хэлж байна. Орхон аймгийн хэмжээнд өнгөрсөн 7 хоногт гэмтэж бэрцэн 94 хүнээс тэгээс 5 насны 20 хүүхэд 5-аас 16 насны 22 хүүхэд тоглож байгаад бэртэж гэмтсэн байна. Мөн өчигдрөл гэхэд 6 настай хүүхэд морь унаж байгаад эрүүл мэндээр маш ноцтойгоор хохироод байна. Дээрх тоо баримтанд зөвхөн бүсийн онцлогын амжилтны төвийн яаралтай тусламж үйлчилгээг авсан за мэдэгдэж байгаа тоо орнт юм а. Энэ нь нэг талаас эцэг эхчүүд хүүхдүүдтэй илүү анхаарал хандуулах, нөгөө талаас хүүхдийн чөлөөт цаг өнгөрөөх, орчин нөхцөлийг илүү аюулгүй болгох, хүүхдэд аюултай орчинд тэмдэглэгийг бий болгох, эргэн бүр хийж буй ажил хөдөлмөртөө сэтгэлээ шингээж, эрсдэлтэй орчинд засвар, хамгаалтыг санхүү хөрөнгө гэлтгүй, өөрсдийн нөөц боломжоор шийдвэрлэх шаардлага тулгараад байгааг сануулж байна. За манай телевизийн хамт олонны зүгээс эргэн аж ахуй нэгж та бүхэнд ч мөн уриалж байна. За манай хүүхд 2 хоногийн өмнө энэ тоглоомн дээр тоглож бод одоо энэ төмөр ирмэгтэй шатнд одоо толгоогоо цоолж ойдол тавиулсан байгаад яаралтай түргэн төсөлмжээ. Одоо бол шатны хувьд бол пиар байна л да. Цаана болохоор төмөр одоо дамжлах шат байна. Тэгэхээр яг яаж хамгаалт хийвэл одоо эцэг эхийн хувьд бас зөв гэж харж байна. Бид нар дээр нь гарч үзсэн тэгээд энэхүү тоглоомын юун дээр болохоор шал нь болохоор айгүй халтаргаатай байгаа. Тэгээд дээр нэрзэн шал тавьвал одоо эрслээс одоо хамгаалах байхаа гэж л. Хүүхдийн чөлөө цагийг өнгөрүүлэх тоглоомын талбайг шийдэж чадсан нь том ажил үргэ. Харин тус орчин нь хүүхдийн эрүүл мэнд бие мах бодит сөрөг хүчин зүйл болж байна гэдэгт анхаарал хандуулах нь өндөр хариуцлага ухамсар юм а. За харамсалтай нь бид асуудлыг шийдэхдээ бүрэн цогц хэлбэрээр шийдэж чадж байна гэдгийг зарим баримтууд үгүйсгэж байгааг за сэтгүүлч надаар хэлүүлэлтгүй эргэж мэдэх басан. Ядаж хийж гүйцэтгэсэн ажлаа компани аж ахуй нэгж нь эргэж тойрохгүй засвар үйлчилгээг хийхгүй байгаагаас эцэг их бидний аюулгүй гэж бодсон орчинд хүүхдүүд гэмтэж бэрцээр байна. За аюулгүй байдлын талаас одоо сая бас сошиалор ингээд явсан ганц нэг тоглоомууд бол гэмтсэн хүүхдүүд гэмтсэн юм асуудлууд эргэжил байна л да. Тэр 4/20 дээр одоо тоглоом бол хамгийн сүүлийн одоо шинэ тоглоом юм байна. Гэтэ яг нөгөө зарим нөгөө идэлгээ одоо тэр юунаас шалтгаалаад шинэ тоглоомч гэсэндээ зарим одоо хүүхдүүд ихээр одоо гардаг шатмат хэсгүүд нь бол баг зэрэг илэгдсэн юм тохиолдол байж байгаа. Тэгээд аюулгүй байдлыг одоо хангах үүднээс бол яг шинэ тоглоомн дээр бол яг бүр ингээ хийж байгаа юм бол хараахан байхгүй. Хуучин тоглоомууд дээр нөгөө засварлах ажлуудыг л хийгээд ингээд явж байгаа. Шинэ одоо тавигдсан сүүлийн үеийн дээр тоглоомууд бол дандаа доор нөгөө зөөлөн камер ирзэн одоо жирг өвчтэй байгаа. Ингээд хүмүүс зарим тохиолдолд ингээд үүд мөдөндөө одоо гэрийнхээ үүд мөдөнд 58 гэдэг юм ингээд янз бүрийн байдлаар ингээд аваад явчтай. Тал нь бүр байхгүй болоод ингээд дахиж нөхөн сэргэх гэхэд одоо хүндрэлтэй байгаа тэр үлдсэн зөөлөгчүүдийг авч нөхөөд бусад тоглоомуудаар нөхөөд бүтэн болгоод тэгээд яг булан дээр нь одоо бүр бетондод ингээд шөрөөтэй тогтоохоор дахиж хүн авахаар боломжгүйгээр тэгж янзлыг гэсэн одоо юм ярилц тохиролцсон юм байна гэж байна.
За 7 хоногийн эхэнд энэ чиглэлд аймгийн удирдлагууд өгсөн үүрэг даалгаврын дагуу ажлын хэсэг томилогдож, за шат дараалсан ажил үүргийг гүйцэтгэж эхэлсэн байна. Одоо эхнээсээ бол одоо ажлын тайлангууд бол эхнээсээ ирж байна. Жишээлбэл одоо манайхан бол тэр одоо үүрэг даалгавар аваад бид нар хуралдаад 3 хоног байна. Ингээд ажлууд нь бол эхэлсэн явж байна. Жишээлбэл хот тогтоолох газар одоо хүүхдийн тоглоомын талбайгаа засаад эхэлсэн байна. Засвар үйлчлэгээ хийгээд 6-гийн 10 дугаар байр, 2-ийн 26 дугаар байр, 4-ийн 20 дугаар тоглоом байрнуудын тоглоомуудыг одоо янзалж ингээд эхлээд эхэлсэн байна. За явган замууд байгаа. Иргэдээс одоо би бас энэ фэйсбүүкээр нэг коммент бичсэн. Тэгээ энэний дагуу бол иргэдээс 140 гаруй ийм одоо коммент саналууд ирж байгаа. Энэний дагуу бид нар иргэд маань бол бас бид нар иргэдийнхээ тусалцааг авах гэсэн. Бид нар бас орхидуулчих магадгүй гэж ингэж бас бодоод ийм хийсэн. Тэгээ төр одоо хийлгүй яах. Төр одоо иргэдийнхээ эрүүл одоо этайхан орчинд амьдруулахыг төлөө зүтгэлгүй яах. Гэхдээ бас тодорхой хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа томоохон аж ахуйн нэгжүүд ядч орчин тойрныхоо газрыг өөрийнхөө одоо эзэмшил газраас янзлчих хэрэгтэй. Энэ дээр санаачлаг гаргах хэрэгтэй. За энэ сургууль цэцэрлэгүүд эхнээсээ хийж байна. Аюулгүй байдлыг нэн түрүүнд чухалчилж хотын доторх эрсдэлтэй аюултай орчныг тэмдэглэгээ анхааруулах тэмдгийг хүүхдүүдэд ойлгомжтой хэлбэрээр нэмэгдүүлж, таны миний хэний ч үр хүүхэд гэмтэж бэртэж болзошгүй тохиолдолд өөртөө засаж залруулж хэвшээ. Үүнд иргэн бүрийн оролцоо чухал юм. Сэтгүүлч Саранчимэг мэдээллээ. Орхон аймгийн тухайд 2017 оноос эхлэн улсын баяр наадам тэмдэглэлт өдрүүдээр цэнгэлдэх хүрээлэнд үйл ажиллагаа явуулах, за дартс, ном сум харуулах, за мөн лотто зэрэг бооцоод тоглоомын зөвшөөрлийг олохгүй байгаа юм а. За мөн энэ төрлийн үйл ажиллагааг хориглож байгаа ч за өнгөрсөн үйлдвэрийн 40 жилийн ойн баяр наадмын үеэр за нэг хүүхэд дартсны суманд оногдож бэртсэн байна. За тиймээс үүнд тавигдах хяналтыг сайжруулах шаардлагатай байна. Орхон аймгийн тухайд 2017 оноос эхлэн баяр наадам тэмдэглэлт өдрүүдээр цэнгэлдэх хүрээлэнд дартс, ном сум, лотто зэрэг бооцоо тоглоомны зөвшөөрөл олохгүй за энэ төрлийн үйл ажиллагааг хоригдож байгаа. Учир нь эдгээр нь бага насны хүүхэд уруу татагдах, аюулгүй байдлыг нь хангаагүй улмаас бэртэж гэмтэх эрсдэлтэй байгаа юм. Өнгөрсөн 27-нд улаан ажиллах эрдэнэ үйлдвэрийн 40 жилийн баяр наадмын үеэр мөн энэ төрлийн зөвшөөрлийг олгоогүй. Гэсэн ч дартс шидэж шаар хаглуулдаг иргэд цөөнгөө гарч аюулгүй байдлаа хангаагүй байсан юм. Үүний улмаас нэг хүүхдийн хөл рүү дартс зоогцсон хэрэг гарсан юм. Тиймээс Орхон аймгийн баяр наадмын өдрүүд за эдгээр тоглоомуудад ямар хяналт тавихыг тодрууллаа. Яг өмнө тэнд дагуул шаардлага тавиад зөвшөөрөл олгоогүй боловч одоо яг нөгөө баярын өдрийг Улаанбаатар хотоос ирсэн, Дарханаас ирсэн, Хөвсгөлөөс ирсэн гэсэн гадны одоо яг тийм тоглоом тоглох иргэд ирсэн байсан. Тэгээд энэ баяр дээр одоо хэв журмынхаа тал дээр Эрдэнэ төлөвлөрийн гэрээт харуулын цагдаа нар шаардлага тавьж явна гэсэн байгаа. Одоо би гэрээт харуулын цагдаа нартай шаардлага тавиад явсан боловч одоо тэр холоос ирсэн хүмүүс одоо бид нэр ингээд өдрийн тал болчлоо. Тийм болохоор одоо ингээд яваад өнгөрөөч гэдэг байдлаар одоо зэгцэлж чадаагүй. Яг одоо Орхон аймгийнхаа баяр наадмаар бол бүх комиссараа ажиллана. Орхон аймгийн хэв журмын цагдаагийнхан тэр жигтэй ажиллана. Тэгээд яг өглөөнөөс нь ахуулаад ерөөсөө зөвшөөрлгүй бол оруулахгүй гэдэг хураагаад ингээд шаардлага тавиад явчихаар зэгцэлэгдээд явцдаг байгаа. Тийм. Ер нь яг энэ зөрчил гарч байгаа зөрчлүүд бол ерөөсөө Улаанбаатар хотоос ирсэн өөр орон нутгаас ирсэн иргэд явуулаар явдаг иргэдүүд орж ирсэн байдаг. Энэ иргэдийн одоо тавьж байгаа шаардлагыг хүлээж авдаг, ойлгодог. Бид нар холоос зориод ирсэн байхад та нар ингээд бид нарыг одоо яалаа хавчлаа хөөлөө гэдэг юм хэлдэг. Гэхдээ манайх бол яг энэ хориглож байгаагийн шаардлагын дагуу хориглол ерөөсөө оруулахгүй зөвшөөрөл олохгүй л гэж явж байгаа. Энэ удаад баяр наадам эхлэх үеэс эхлэн хяналтыг сайжруулж хориглосон үйл ажиллагаа явуулах иргэдийн тоглоомын хэрэгслийг хурааж зөрчлийн тухай хуулийн заасны дагуу иргэнийг 51-ж аж ахуйн нэгж байгууллагыг 501-жээр торгохыг анхааруулж байна. Мөн өмнөх наадмыг харахад захивчлан Хөвсгөл, Булган, Улаанбаатар хотоос ирсэн явуулсан иргэд энэ төрлийн хориглосон үйл ажиллагааг явуулж байсан байна. Энэ жилийн үед баяр наадмыг эрсдэлгүй зохион байгуулахаар 8 комисс ажиллаж байна. Цогцолтой үйлчилгээний комисс энэхүү тоглоомонд хяналт тавьж ажиллах аж. Мөн энэ жил Орхон аймгийн баяр наадмаар Ирлиз 3-т Монгол 6 насны морь дууралтан хурдан морьдын бүртгэл 7 дугаар сарын 8-ны өдрөөс эхлэх аж. Ирлиз болон Монгол морьдыг дараах байдлаар ялгах бөгөөд эхний өдөр Ирлиз морьдын уралдаанд бүртгүүлж ороогүй тохиолдолд дараагийн Монгол морьдын уралдаанд оролцох боломжгүйг уяач нарт анхааруулж байна. Морьдыг ялгаж уралдуулахдаа бол нөгөө сэрвэний өндрээр бол зааж өгсөн байгаа. Азрах соёолон бол
140 см, их нас бол 141, хязаалан бол 137 см, шүдлэн бол 132 см, дааг бол 127 см ийм өндөртэй сэрвэний өндөртэй байна. Хэрвээ энэ өндөр нь одоо өндөр гэж үзэж байгаа бол одоо ирлиз тоосноо гэсэн юм журам байгаа. Хэрвээ одоо энэ тухайн сантиметрээс дээш өндөрт гарсан тохиолдолд энэ морийг бол ирлиз гэж үзнэ. Тэгээд бас энэ журам дээр бас үйлдвэрлэх байдлыг харна гэж байгаа. Үйлдвэрлэх байдлыг бол тухайн борныхын бие цогц, хэвшил, дэл сүүл, биедийн харьцаа, үзүүний суулт гэсэн энэ үндсэн одоо хэв шүнжүүдийг харж ялгаж уралдуулна гэж ойлгож болно. Үндэсний баяр наадмын тухай хуульд мэргэжлийн байгууллагын саналыг үндэслэн Монгол Улсын засгийн газрын тогтоолыг үндэслэн хурдан морь уралдуулах дүрмийг батлана гэж заасан байдаг. Морь уралдуулах дүрм нь 2005 онд засгийн газрын тогтоолоор батлагдсан байдаг. За хурдан морийг 7-оос дээш насны хүүхдээр унуулж, байр шагналын 20%-ыг унааж хүүхдэд олгоно гэсний дагуу зохион байгуулна гэдгийг холбогдох албанаас мэдэгдэж байна. Амралт зугаалгын үйлдвэрлэл эхэлсний хэрээр гол усанд амь насаа алдах тохиолдлууд гарсаар байна. За саяхан гэхэд бага насны хүүхэд усанд живж амиа алдсан тохиолдол Улаанбаатар хотод гарсан. За мөн өөр нэгэн тохиолдолд амь нас нь эрсдэхээс өмнө аврагчид аварсан гэсэн мэдээллийг онцгой байдлын газраас мэдээлсэн. За тэгвэл үүнтэй холбогдуулан аймгийн онцгой байдлын газраас дараах сэрэмжлүүлгийг нийт ард иргэдэд өгч байна. Улсын хэмжээнд он гарснаас хойш 6 дугаар сарын 27-ны өдрийг хүртэлх хугацаанд 12 аймгийн 20 сум, нийслэлийн 3 дүүрэгт нийт 29 удаа гол мөрөнд осолцсон гих дуудлага ирснээс 35 хүн амь насаа алдаад байна. За үүний 8 нь хүүхэд 27 нь насанд хүрэхсэд байна. Гол усны осол ихэвчлэн иргэдийн анхаарал болгоомжгүй байдал бага насны хүүхдийг хараа хяналтгүй орхисноос согтууруулахундаа хэрэгэлсэн үедээ гол усанд орох зэрэг шалтгаанаас үүдэлтэй байгаа юм а. Цаг агаар маань бол одоо энэ 7 сарын 1-ээс зөндөө бол сэрүүсч тэгээд 7 хоногийн хугацаанд бол бороод үргэлжлсэн бороо энэ төр байх юм төлөв байл ажиглаж байна л да. Одоо энэ баяр амралтын өдрүүдээр их олон хоног амархаар байна тийм ээ. Тэгээд үүнтэй холбогдуулаад иргэд маань хөдөө гадаа их явдаг. Томоохон гол нуурын хажууд их очдог. Ингэж очихдоо бол гэр бүлээрээ найз нөхдөөр хамт олноороо их олуулаа явдаг. Тэгснээр бол юу гэдэг одоо гэр бүлийн хүүхдүүдэд бага насны хүүхдэд хараа хяналт сулардаг. Энэ суларсан үед нөгөө хүүхдүүд голын усанд орж одоо эндх тохиолдлууд их гардаг. Тийм учраас бол иргэдийг бол тэгээ хүүхд бага насны хүүхдэд хараа хяналттай басын хараа хяналттай байх мөн одоо томоохон гол өрний хажууд одоо ч сэрүүч усанд орч байдаг юм уу? Ийм үйлдэлийг ер нь хийхгүй байх тал дээр бол онцгой анхаарах хэрэгтэй гэдэг. Иймээс гол усны аюулаас урьдчилан сэргийлэхийг иргэд аж ахуй нэгж байгууллагуудад анхааруулж байна. Түүнчлэн иргэн аж ахуй нэгж байгууллага аялал зугаалгаар явахдаа нэгдсэн зохион байгуулалттай явж архи согтууруулахундаа хэтрүүлэн хэрэглэхгүй байх, гол усны ойролцоо амарч зугаалахгүй байх, бороотой гол мөрний усны түвшин нэмэгдсэн үед баталгаагүй гүүр, гарам гарцтай талаар автомашинтаа зорчих, хүүхдийг гол усны эрэг дагуу явуулж тоглоулахгүй байх, хүүхдэд тавих хараа хяналтаа сайжруулах. Голын усны түвшин буураагүй байгаа тохиолдолд усанд сэлэх голын эрэг дагуу удаан хугацаагаар байрлахгүй байхыг анхааруулж сэрэмжлүүлж байна. Замын эхэнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар хот дотрын замын хөдөлгөөнд хүн даацын автомашины цагийн хязгаарлалттайгаар мөн төр зөвшөөрлөөр оролцуулах журмыг баталсан. Үүнтэй холбогдуулан аймгийн автоөрийн төвөөс тус журмын хүрээнд хүн даацын автомашинуудад 3 чиглэлээр тусгай төр зөвшөөрөл олгож байгаа гинэ. Орхон аймаг өөрийн нутаг дэвсгэр дээрх ачаад хэврэлтийн үйл ажиллагааг зохицуулах, орон нутгийн автозам замын байгууламжийн эвдрэл гэмтлээс урьдчилан сэргийлэх, стандартын шаардлага хангаагүй бүх жингийн зөвшөөрөгдөх хэмжээнээс хэтэрсэн авто дээврийн хэрэгслийг замын хөдөлгөөнд оролцуулахгүй байх, тээвэрлэлтэнд хяналт тавих үйл ажиллагаатай холбоотой харилцааг зохицуулах, замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангуулах, гудамж замд хөдөлгөөний ачааллыг тэнцвэржүүлэх, хөдөлгөөнд оролцогчдын ая тухтай аюулгүй орчих нөхцөлийг дээшлүүлэх зорилгоор ачааны автомашины хөдөлгөөнд тодорхой хязгаарлалтыг аймгийн авто дээврийн төвөөс зохион байгуулалт хийж байна. Энэ ажлын хүрээнд ачаад хэврэлтийн үйл ажиллагаа эрхэлж байгаа иргэн аж ахуй нэгж байгууллагуудад цагийн хязгаарлалт тогтоосон замуудад нэвтрэх төр зөвшөөрлийг авто дээврийн төвөөс олгоно. Тухайн тээврийн хэрэгсэл 3.5-аас 15-ны дотор байх юм бол С англи. С английн зөвшөөрөл маань өдрийн 5,000, сараар нах юм бол 120,000 төгрөг. С гэдэг 10 тонноос дээш тээврийн хэрэгсэл маань ерөнхийдөө С ангилтай хамаарж байгаа. С ангил маань бол өдрийн
тогтмол 20 мянган төгрөг тооцдоор ерөнхийдөө явж байгаа. Цагийн хувьд хэлэх юм бол өглөөний 06 цагаас өдөржин 2 цаг хүртэл ерөнхийдөө хязгаарлалт явж байгаа. За тусч юм хэрэгжснээс 2018 5 сарын 21-ээс нийт 33 тээврийн хэрэгсэл хамрагдаад давхцалтаа тоогоор бол ерөнхийдөө 8 тээврийн хэрэгсэл сарын хугацаатай авж байгаа. Ачаа тээвэрлэл эрхэлж байгаа тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг гудамж замуудын хүрээ болон тухайн тээврийн хэрэгслийн төрөл ангиллаас хамаарч төр зөвшөөрлийг олгож байна. Цагийн хязгаарлалт тогтоосон гудамж замуудад нэвтрэх зөвшөөрлийг аймгийн авто тээврийн төвөөс олгох бөгөөд дэлгэрэнгүй мэдээлэлэгч жолооч нар тус байгууллагаас авах боломжтой. За дээрх 3 ангиллын ачааны автомашинуудын хязгаарлалтыг өглөөний 6 цагаас оройн 22 цагийн хооронд хот доторх замын хөдөлгөөнд оролцохыг тус журмаар хориглосон гэдгийг авто тээврийн байгууллагаас мөн анхааруулж байгаа юм а. Орхон аймагт анх удаа холимог тулгааны 11 дахь удаагийн аваргын бүсийн төлөөх халц тулгаан болох гэж байна. Халц тулгаан энэ сарын 30-ны өдөр 19:30 минутаас Хангарт спорт ордонд болох бөгөөд 8 тулгааныг үзүүлэх юм а. Монгол улсын гавьяа тамирчин Жаданбын наран тунгалагт хүндэтгэл үзүүлэх зорилгоор Монголын тулааны шилдэг тамирчдын холбооноос MJL-1 Fighting Championship 11 аваргын бүсийн төлөөх халц тулааныг Орхон аймагт зохион байгуулах гэж байна. Тэмцээн энэ сарын 30 буюу Бямгарагт Хангарт спорт ордонд оройн 19:30 минутаас эхлэх юм. Уг тэмцээнд 50-аас 93 хүртэл 8 жинд холимог тулааны тамирчид тулалдаж аваргаа шалгаруулна. Халц тулаануудад тамирчид 3 үеийг 3 минутаар тулалдах бол аваргын төлөөх тулаан 5 минутаар 5 үе явахжээ. Энэ удаад 2 аваргын төлөөх тулаан явахаараа бусад тэмцээнүүдээс илүү онцлогтой болно гэдгийг зохион байгуулагчид хэлж байна. Монголын тулааны шилдэг тамирчдын холбооноос 9 дахь жилдээ тэмцээн зохион байгуулж байна. За энэ жилийн тэмцээн бол орон нутагт болж байгаагаар илүү онцлог. Тэр тусмаа Монгол улс анхны тулааны гавьяач наран тунгалагын уугуул газар нь хийж байгаатай бас онцлог. За энэ тулаанд бас аваргын 2 тоглолт тулалдана. За энэ бол аваргын бүсний төлөө тулаан байна. Энэ бол 66 кг жингийн аваргын төлөө, хасах 93 кг жингийн аваргын төлөө. За 66 кг жингийн аварга маань Оросд одоо гэрээ байгуулсан учраас тулдах боломжгүй болсон. За хасах 93 кг жингийн аварга маань одоо One FC-д гэрээ хийсэн учраас бас тулдах боломжгүй болсон. Тэгэхээр одоо дараагийн үеийн аваргууд тодорхойр илүү онцлог. Ер нь бол жил болгон ганц л удаа аваргын төлөө тулаан хийдэг байсан. Тэр нь юу гэсэн үг вэ? Бүх жингийн аваргууд явна. 52-аас ахвал 52-57. Гэхдээ аваргын ганц тоглолтууд хийдэг. За энэ бол энэ жил бол ихэхгүйгээр ранг гэх тулаан бид нар хийсэн. Ранг тоглолт Fight Night 1-2-ыг хийсэн. За энэ удаагийн тэмцээний урдлын 5 тоглолт бол ранг гэх тулаан. Ранг гэх үлхээр нөгөө дээшээ одоо бүсний төлөө тулдах эрхийн авахын төлөө тулаануудыг хийнэ гэсэн. Тэмцээн анх удаа Орхон аймагт зохион байгуулагдаж байгаа бөгөөд энэ удаад хөдөө орон нутгийн тамирчид түлхүү оролцож байгаа нь тэмцээний онцлог байна. Тодорхойлбол Эрдэнэтийн Бэхэд Ажоо клубээс 5 дархнаас 2, Говьалтай аймгаас 1 тамирчин оролцож байна. Тэмцээнд оролцож байгаа тамирчид нь өмнө нь сорилгод орж тэмцээний эрхээ авсан бол дандаа 18-аас дээш насны мэрэгжлийн тамирчид оролцож байгаа. Манай аймгийн хувьд холимог тулааны 1 клуб үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд 1993 онд байгуулагдаж 2016 оноос хойш мэрэгжлийн холимог тулаанчид бэлтгэлээ батлах болсон байна. Энэ удаад 5 тамирчин оролцох бөгөөд сорилго тэмцээнд оролцоогүй эрхээ авсан байна. 2016 оноос холимог тулааны сургалтын систем холимог тулааны системээр яваад ингээд одоо 18 20 дахь жилдээ явж байна. Энэ жилийн үед бол орон нутаг зохиогдож байгаа нь бол манай Эрдэнэт хотын одоо тулааны уулыг сонирхож залуучуудын хувьд бол их азтай боломж гэж үзэж байгаа. Тэгээд манай доожоос нийт 5 тамирчин оролцсон. За манай клубын хүүхдүүд бол залуучууд үндсэндээ тулааны уулгаар дээд нь 5 жил хичээсэн тамирчид доод нь 1 жил хичээсэн тамирчин нийт 5 тамирчин оролцож байгаа. За бэлтгэл бол бид нар тамирчид бүгдээрээ ажил эхэлдэг хүмүүс байгаа. Тэгээ үндсэн ажлынхаа хажуугаар бэлтгэл хийдэг учраас голдоо бид нар одоо оройн цагаар ажлын бус цагаар бэлтгэл хийдэг юм залуучууд байгаа. Тэгээд үндсэндээ манай клубд одоо нийт 20 гаруй залуучууд бас 20 гаруй хүүхдүүд хичээлдэг.
Монголын тулааны шилдэг тамирчдын холбоо нь MJL- нэг кикбокс халимаг тулааны аврах шалгаруулах тэмцээнийг жил болгон зохион байгуулдаг. Тус холбооноос түрэн гарсан аваргууд нь дэлхийн халимаг тулааны One FC, Art of War, Roop FC, Аз дамхан 7 орнуудын Legend FC зэрэг холбоодын тэмцээнүүдэд амжилттай тулалдаж байгаа. Тус холбооны MJL нэг тэмцээний авраг наран тунгалаг нь 2014 оны 8 дугаар сарын 29-нд дэлхийн халимаг тулааны 3 том холбооны нэг болох One FC холбооны дэлхийн аваргын бүсийг хүртсэн нь өнөөдөр Монголын тамирчдын гаргасан амжилтын хамгийн том нь болоод байгаа юм. Тиймээс түүнд хүндэтгэл үзүүлж энэхүү тэмцээнийг зохион байгуулж байна. Тус тэмцээний билет 10-аас 25 мянган төгрөг байх бөгөөд 25 мянган төгрөгийн билет нь октагон буюу дивжэнээс 1-ээс 15 метрийн зайтай суух бөгөөд 10 мянган төгрөг нь заалнаас шууд үзэх боломжтой ажээ. Билетийг хангарч спорт ордны КАС, Баян худалдааны төв, үйлчилгээний төв болон Монгол шуудан төрийн өмчит хувьцаат компани КАС-аар худалдаалж байна. Эрдэнэт хотод хуурганда Монголын гриль паб ресторан нээлттэй хийлээ. Занхуудаа эрдэнэчүүдтэй ил гал дээр шарсан хоолыг хүргэх гэж байна. За тодорхойлбол иргэд та бүхэн гахаа, дахиа, өхөр, хоньны мах, чинжүү, мөөг, байцаа, сонгон сармис зэрэг за төрөл бүрийн нарийн ногоо 2 төрлийн гоймон, за мөн 6 төрлийн амтлагчудаас өөрийн дуртай эдхийг сонирхож байгаа төрлөөр сонгож аваад хоолоо бэлтгэж идэх боломжтой болж байна. Өнөөдөр Эрдэнэт хотноо хуурганда Mongolian Grill Pub ресторан нээлттэй хийлээ. Анх удаа эрдэнэчүүдэд ил гал дээр шаасан гриль хоолыг хүргэх гэж байна. Тодорхойлбол иргэд та бүхэн гахаа, дахиа, өхөр, хоньны мах, чинжүү, мөөг, байцаа, сонгон сармис зэрэг төрөл бүрийн нарийн ногоо, 2 төрлийн гоймон, 6 төрлийн амтлагчудаас өөрсдийн дуртай эдхийг сонирхож байгаа төрлөө сонгоод тавглах боломжтой. Эдгээр мах болоод хүнсний ногоонууд, шинэ ургацын ногоонууд бөгөөд иргэд өөрсдөө сонгож авч байгаа учраас ялгаж хэрэглэгч боломжтой. Тавгалсан бүтээгдэхүүнээ тоогооч өгч ил гал дээр болгоно. Эдгээр бүхий л процессыг иргэд өөрсдөө харж хяналт тавих боломжтой нь хуурганда рестораны гол давуу тал нь юм. Мөн түргэн хугацаанд болох бүтээгдэхүүнүүд учраас 2-оос 3 минутын дараа л таны хоол бэлэн болно. Үүний өртөг ердөөл 8000 төгрөг байх юм. Цэвэрлэгс ширтэн суугаа нийт эрдэнэчүүдтэй бас энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ манай үйлчлэгээ бол Гоолтан аймаг, за Улаанбаатар хот, за энэ дөрөвдөх одоо салбараа нээж байгаа. Ийм үйлчлэгээ байгаа. Энэ Америкийн нэгдсэн улсад 10 гаруй жил хоолны чиглэлээр ажилласан ийм хүмүүсийн үйлчлэгийг одоо эхэлж явуулж байна. За энэ бол одоо бүх бүтээгдэхүүн нь одоо энд байж байна. За махан бүтээгдэхүүн байна. Энд одоо гахаа мах байна, хоньны мах байна, өхрийн мах байна. За дахианы мах байна. За хоньны сүүл, тэгээд одоо хям. За бус одоо бэлэн бүтээгдэхүүн нь болохоор дандаа нарийн ногоонууд байгаа. За ингээд энэ ногоонуудаас өөрснөө одоо өөрийнхөө хүснээр аваад грилэн дээр шаруулад ингээд одоо хүмүүст хүрэх ийм хоолны одоо чиглэлээр ажиллаж байна. Хажууд нь одоо туслах хоол одоо бас хийж байна. Одоо шарсан хавирга байна, гуляш байна. За дээрэс нь одоо цөөвөн, за банштай цай, одоо пошул гэх мэтийн хоолнуудаа бас бид нар одоо дэлгэхэд бэлэн байна. Хүмүүсийн хамгийн сонирхож байгаа зүйл үед одоо яагаад гэвэл ил одоо өөрийнхөө нүдэн дээр өөрөө сонгож аваад энд одоо өөрөө одоо хар зогсож байгаа шаруулдгаараа илүү давуу талтай хүмүүст одоо хамгийн одоо ойр дотн үйлчлэгээ болж байгаа бол их одоо учир байгаамаа. Мөн ил гал грилнээс гадна та бүхэн буфет мах ногооны хэсгээс хүссэн хэмжээгээр аваад 3 төрлийн шүлнөөс сонголтоо хийж өөрсдөө амтыг нь тааруулан болгож идэх боломжтой ажээ. Мөн давхар 2 дугаар хоолнууд гарч байгаа учраас та өөрийн сонголтоо хийж төрөл бүрийн халуун хоолой зоглох боломжтой. Тус рестораны хамт олон өглөөний 10-аас оройн 24 цаг хүртэл ажиллаж амт чанартай халуун хоолоор чанартай үйлчилгээг үзүүлэх болно. Хаяг 6 дугаар метрийн урд зам дагуу хулстай төвийн 1 давхурд хуурганда Mongolian Grill Pub ресторан. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг чухлыг шударгаар шурхаар өглөө. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цаг агаар мэдээнд анхаарлаа хандуулно. Баяртай.